сэтгэл зүйн зорилгоор мэдээлэл цуглуулах боловсруулах ашиглах 12-ийн 2 дугаар заалтанд мэдээллийн эзний зөвшөөрөлгүйгээр эмзэг мэдээллийн ангилалд багтаасан захидал харилцаа нийтийн ашиг сонирхол хамгаалах зорилгоор ашиглах болохгүй гэдэг ингээд заасан байна. Гэтэл энэ захидал харилцаа ил болгосноор олон гэмтрэг ижлэгдэж байгаа. Үүний тодорхой жишээ бол Сноуден, Нью-Зеланд Ассанж нар тусгай байгууллага улс төрчдийн хувийн захидлаас олж нийтлсэн мэдээллийн ачаар олон хууль бус үйл ажиллагаа ил боллоо шүү дээ дэлхийн нийтээрээ. Манай улсын хувьд сэтгүүлчд маань төрийн хөрөнгө завшиж хууль усаар гинт байдсан этгээдүүдийн талаар мэдээллийг хувийн захидлын харилцааны ялангуяа энэ цахим захидлын харилцааны нууцаас ил болгож энэгээр одоо улсын ерөнхий сайдаас эхлээд засгийн газарт ажиллаж байсан улс төрийн нөлөө үхээ этгээдүүд ял ян хавлаа шүү дээ. Гэхдээ энийг одоо ингээд таг хаагаад авахаараа зэрэг энэ ч одоо яах юм болж байна. Энэ шинэ хуулиар сэтгүүлчд энэ мэдээллийн их сурвалжийг ашиглаж болохгүй гэж ингэж ойлгож болох уу? Энэ дээр нэг тодорхой харуулт өгөх болцоо байна уу гэж. За түрүүн тэр дуудурсны бичлэгийн систем гээд энэ 27 дугаар зүйл байгаа маа. Энэ системийг хаана ямар тохиолдолд ашиглаж болохыг ямар тохиолдолд ашиглахыг хориглох талаар тодорхой заасан. Гэхдээ энд одоо ердийн бос нөхцөл байдал бол байнга уусна. Тухайлбал тэмцээн уралдаан зохион байгуулагддаг юм эсвэл одоо алслагдсан бүс нутгууд, цэргийн анги байгууллага, хил хамгаалалт. За цаашлах юм бол одоо тусгай хамгаалалтанд зайлшгүй байх хэвээр банк, даатгалын компани ч гэдэг юм уу. Тэгээ энд одоо тухайлах юм бол гэмтрэг зөрчил гарах иргэдийн амби цаашлуулын төрөнгө хохирох ийм асуудалгаар бол энэ зөрчлийг ер нь яаж зохицуулахаар одоо зохион байгуулсан байна. Энэ хуйланд одоо тодорхой зохицуултууд байна гэж. За цаашлах юм бол хүн хуулийн этгээдийн мэдээлэл цуглуулах, боловсруулах, ашиглахтай холбоотой 7-р зүйл байгаа маа. Ялангуяа одоо энэ ажил олгогчтой холбоотой хүмүүсийн нууцын зэрэглэлийн энэ мэдээллүүдийг авснаар тухайлбал одоо ажил олгогч тухайн хүнийг ажлын байраар хангахч байдаг юм уу? Энэ харилцаан дээр ямар нэгэн хүндрэл асуудлууд гарах уу? За түрүүн 10 дугаар зүйлтэй холбоотой энэ биометрик болон генетик мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглахтай холбоотой асуудлаар тэмүүлэн гишүүн тодорхой асуулт суугаад энэгээр нэлээд мэтгэлцээ болсон учраас би энэ асуултыг орхие. За баярлалаа. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Тэр 7-р зүйл дээр хүн хуулийн этгээд хуулийн этгээд ирэхгүй байгаад мэдээлэл цуглуулах, боловсруулах, ашиглах гээд төрийн байгууллагаас бусад хуулийн этгээд хуулийн этгээд ирэхгүй байгаад дараах тохиолдолд мэдээлэл цуглуулж боловсруулж ашиглах нь олно гэсэн заалт байгаа. Энэ юу вэ гэхээр төрийн байгууллага ямар тохиолдолд мэдээллийг цуглуулж боловсруулах вэ гээд 6-р зүйл дээр мэдээллийн эзний зөвшөөрлөөр за хууль заасан үндслээр за хууль заасан тохиолдолд хөдөлмөрийн харилцааны явц мэдээлэл харилцуулж ирэхэд идэлх үүргээ биелүүлэх гэдэг ингээд 6-гийн 1-ийн 6-аас дараах тохиолдлууд гэж 6 тохиолдлыг бичсэн. За мөн нийтийн мэдээллийн хуулийг бас энэ үед хилдэж байгаа. Нийтийн мэдээллийн хуулиар төрийн байгууллагуудын 5 багц 67 мэдээллийг нээлттэй болгож байгаа. Тэгэхээр тэр нийтэд нээлттэй болгож байгаа мэдээллийг бол боловсруулж цуглуулж ашиглахыг нээлттэй. А хаалттай мэдээллүүд бусад одоо тохиолдлуудыг бол энэ тохиолдолд боловсруулж ашиглаж болохгүй гэдгийг нь 6-7-р зүйл дээр тодорхой зааж өгсөн байгаа шүү гэдгийг хэлээ. Тэр 67 мэдээллийн хувьд бол хуулиар өөрөө нэгдэж байгаа учраас чөлөөтэй мэдээлэл цуглуулж ашиглаж болно. Бусад тохиолдлуудыг нь заасан. За 2-р асуултан дээр хариулахад 12-р зүйл буюу сэтгүүл зүйн зорилгоор мэдээлэл цуглуулж боловсруулж ашиглах асуудал дээр бас сэтгүүлчид буруу ойлголт яваад байсан. Тэгэхээр энэ бол 12-ийн 1-р заалт бол сэтгүүл зүйн зорилгоор эсвэл нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж болно гэсэн заалт болж байгаа буюу одоо энэ зарчмын зөрүүдөө саналаар мэдээллийн эзний зөвшөөрлөөр гэдэг үгийг хасж байгаа. Тэгэхээр сэтгүүлчид бол мэдээж нотлох баримттайгаар их сурвалжтайгаар сэтгүүл зүйн зорилгоор эсвэл нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглахтаа заавал мэдээллийн эзний зөвшөөрлийг шаардахгүй.
харин 12-ийн 2 дээр буюу мэдээллийн эзний зөвшөөрөлгүйгээр сэтгүүлчдэж байсан хүний эрүүл мэндийн мэдээллийг захидлаарлцсан генетик биометрик мэдээллийг бэлгийн болон хүйсийн чиг баримжаа бэлгийн харьцааны талаарх мэдээллийг зөвшөөрөлгүйгээр ашиглахыг бол бүтэн хориглож байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр хүний эмзэг мэдээлэл тамаарнаа. Хүний эмзэг мэдээлэл. Тэгэхээр сая Батрын гишүүний хэлдгээр захидлаарлцсан бол одоо хүний хувийн мэдээлэл мөн. Тэгэхээр захидлаарлцсан буюу хоёр иргэн хоорондоо харилцсан тэр одоо мессенжерч байдаг юм уу бусад одоо мессенжер харилцсан захидлаарлцааны нууцыг ил болгоод эзэн зөвшөөрөөгүй байхад олон нийтэд сэтгүүл зүйн зорилгоорч байсан гаргаж тавихыг бол хуулиар хориглож байгаа. Энэ бол одоо хүний эмзэг мэдээлэл хамаарх асуудал юм а гэдэг утгаар нь 12-2 дээр. Энэ мэдээлэлээс бусад мэдээллийг бол сэтгүүлчид нотлох баримттайгаар олон нийтэд гаргах одоо сэтгүүл зүйн зорилгоор нийтлэхийг бол зөвшөөрнө. Тэгвэл энэ тохиолдолд эсвэл нийтийн ашиг сонирхлын хамгаалалт үүднээс зорилгыг агуулж явах ёстой гэдэг утгаар нь 12 дугаар зүйлийг оруулж өгсөн. Тэгэд мэдээж өмнөх хэлц хэсэг асуудал дээр гишүүдийн зүгээс санал гарч ирсэн учраас бид энэ мэдээллийн зөвшөөрлөөр гэдэг үгийг хасж байгаа. Уг нь энэ үгийг хассанараа шууд утгаараа сэтгүүл зүйн зорилгоор нийтийн ашиг сонирхлын хамгаалалт үүднээс мэдээлэл цуглуулж боловсруулж ашиглаж болно гэдэг үг нэгдээд 12-ийн 1-д энэ заалт нь бол тодорхой энэ тохиолдлуудад бол хориглогдох байдлаар 12-ийн 2 дээр ойлчилж өгсөн. За Батман Бөгийн Батэрдэнэ гүшүү асуу. Тодруулж суув. Баярлалаа. Ажлын хэсгийн ахлагч уучрал гүшүүнд. Тэгэхээр энэ юугаа сайн махарлахгүй бол та сайд харилцан дээр би авлаа. Нийтийн ашиг сонирхлыг хамгаалах зорилготой энэ мэдээллийг бол хэрхэвч нууцлж байж болохгүй. Энэ сэтгүүлчид бол энийг чөлөөтэй авч олон нийтэд дэлгэдэг. Энэ мэдээллийнхээ нотлогоо баримт хариуцлагыг нь одоо бас давхар мэдээж өөрнө. За энд нь тодорхой асуудал, тэр хувийн асуудал биш шүү дээ. Нийтийн эрх ашигтай холбоотой. Нөгөө авилгал ашиг сонирхол, хөрөнгө мөнгө дэлсдэг, зовчуулдаг, офшор таваач хийдэг, гадаадад өчнөө байр сав авдаг ийм асуудлуудтай холбоотой асуудал гоо шүү дээ. Одоо энэ хурал дээр нэг хууль орж ирэх гээд байгаа, тэр нь бол гүтгсэн, улс төрчдийн гүтгсэн бол ямар нэгэн байдлаар асуудлыг тавьж болохгүй гэдэг нэг ийм хууль яарад байгаа. Энэ бол хэрхэвч байж болох? Энэ хөл тгшүүнэ. Таны нэр нэг юу? Карта ахиж. А за за одоо ороод ирлээ. За. За Бадмаан Мөнхөн Батэр нэг шүүний минь тодруулъя. За их баярлаа. Тэгээ энэ бол хэрхэвч байж болмааргүй энэ мэдээллийг сэтгүүл зүйн зорилгоор мэдээлэл цуглуулах, боловсруулах, ашиглахтай холбоотой юм дээр энийг бол тодорхой нээж өгөөд тавихгүй бол одоо манай чинь нэг сайхан үг гарсан байна шүү дээ. Намайг гүтгэх эрхийг эрхчлөөг чамд олгосон гэж хэлээд энийх хараар ороод нуугдчихдаг. Тэгээ ерөөсөө бүх юм оо намайг гүтгсэн, одоо гүтгсэн ч гэсэн би энэ асуудлыг одоо тавих эрх байхгүй, хуулиар хаацсан гэдэг ийм юмны арал руу орох гээд байгаа учраас ингэж одоо болохгүй ийм зүйл байгаамаа. Тийм учраас энэ 12 дугаар зүйл дээр энэ оруулж ирэх гээд байгаа хуулийн бэлтгэлийг хангасан ийм санаа зүйл заалтууд байх вэ гэдэг энэ асуудлыг би хэлээд байгаа. Ер нь ялангуяа энэ дээхэн талд байж байгаа төрийн өндөр ажил албан тушаал энэ хариуцлага үүрч байгаа улсууд аливаа хил аманд одоо холбогдсон байх юм бол энийг баталгаа нотлохотой нь мохролдог олон төмөн шал. За нэмсрийн үчир гэж шүү. Сэтгүүл зүйн зорилгоор эсвэл нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж болохыг нээж өгж байгаа 12-ийн 1-ээр. Тэгэхээр сэтгүүлчид тэр нотлох баримттайгаар нийтийн ашиг сонирхлыг хамгаалах үүднээс ямар нэгэн нийтлэл бичих, мэдээ бичих бол чөлөөтэй. Гэхдээ хүний эмзэг мэдээлэл гээд энэ хуулийн тодорхойлж өгсөн. Хүний эмзэг мэдээлэл дотор бол тэр эрүүл мэндийн асуудал бол эмзэг мэдээлэл тамаарна шүү. Захидлаарлцсан генетик биометрийн мэдээлэл бол эмзэг мэдээлэл тамаар. Бэлгийн болон хүйсийн чиг баримжаа илэрхийлэл бол хүний эмзэг мэдээлэл тамаарх буюу энийг хувь хүний нууцад хамааруулж үтж байгаа. Тэгэхээр эдгээр мэдээллийг бол мэдээллийн эзэн зөвшөөрөөгүй байхад ч сэтгүүл зүйн зорилгоор байсан ч олон нийтэд түгээхийг хориглох ёстой.
гэдэг утгаараа ингэж оруулж байгаа. Энэс бусад тохиолдолд бол тэр нийтийн ашиг сонирхлын хамгаалалт үүднээс бол мэдээллийг түгээх бол нээлттэй. За одоо ихэнх гүшүүн Нямагийн